хүргэе. За бид нар пасторыг орны зорилгоор өдөрдүүлсэн амьдрал гэдэг номыг хамтдаа судалж байгаа. Тэгээд энэ номын эхний 7 бүлгийг бид нар ингээ үзээд дууссан. Өнгөрсөн 7 хоногоос 8 дугаар бүлэг эхэлсэн байгаа. За эхний 7 бүлэгт одоо яг юун тухай өгүүлдэг вэ гэвэл ер нь одоо Библийн үүднээс, Бурхны үүднээс тийм ээ бидний итгэдэг Бурхны үүднээс хүний амьдрал гэж яг юу юм бэ? Хүний амьдрал яг юу чухал юм бэ гэдгийг судалсан байгаа. Тэгээ бид нар бүгдээрээ энэ ертөнцид амьдарч байхад амьдралын тухай, хүний тухай одоо миний амьдралд яг юу чухал, юу тийм чухал биш вэ гэдэг талаар хүн болгонд өөрийн ойлголцоо байгаа. Одоо Христэд итгэж хүмүүс гэдэг бол нэг өнөөдрийн ертөнцийн таны ойлгодгоос арай өөр амьдралыг хардаг ийм л хүмүүс юм аа. Одоо ерөөс тийм том ялгаа ерөөсөө байхгүй. Бид нар ертөнцийг амьдралыг хардаг, бидний үзэл хүнийг өөрийнхөө бас өөрийнхөө амьдралыг хардаг хандлага маань одоо Христэд итгэдэггүй хүнийхээс арай өөр юм аа. Өөрөөр хэлбэл бид нэг арай өөр маягаар ертөнцийг үздэг нэг ийм цогц үзэлтэй хүмүүс. Тэгвэл тэр ихний тэр одоо 7 бүлэг дээр бид нар юу тухай үзсэн байвал яг энэ одоо хүний амьдралыг Библийн үүднээс, Бурхны үүднээс яг юу гэж харддаг юм бэ гэдэг талаар суралцсан юм аа. Тэгэхээр магадгүй одоо миний таньдаг хүмүүс, миний найз нөхөд, орчноос, манай ах дүүсээс ч гэсэн Бурханд итгэдэггүй хүмүүс их олон байна. За одоо Бурханд итгэдэггүй хүмүүсийн үүднээс харвал энэ ертөнцийн амьдрал гэдэг бол за хэрвээ та одоо Бурханд итгэдэггүй болвол Бурханд итгэдэггүй хүн бол юу гэж боддог вэ гэвэл за энэс хойш одоо ингээд намайг энэ ертөнцийн амьдрал дуусгаад энэс хойш амьдрал байхгүй. Тэгээ одоо миний энэ ертөнцийн амьдарч байгаа энэ 70-80 орчим жилийн амьдрал бол над байгаа амьдрал инэ. За тэгээд энэ байгаа амьдрал дотроо энэ одоо энэ 70-ын жил би одоо ингээд огт санамсаргүйгээр төрчихсөн. Тэгээ Бурхан байхгүй. Тэгээ би одоо огт санамсаргүйгээр энэ ертөнцийн амьдарч байгаа. Тэгээ энэ ертөнцийн амьдарч байхад одоо энэ амьдарч байгаа 70-80 жилдээ л би хамгийн аль болох аз жаргалтай, амар тайван, одоо баяр хөөртэй амьдрах нь л миний хувьд хамгийн чухал юм аа гэж тэр хүмүүс одоо энэ Бурханд итгэдэггүй хүмүүсийн амьдралд хандах хандлага нь бол ерөөс яг ийм үндсэн хандлага байдаг. Би энэ ертөнцийн амьдарч байгаа хугацаанд л одоо аль болох амар тайван, аз жаргалтай, баяр хөөртэй би одоо өөрийн хүсэл мөрөөдлөө биелүүлж л амьдрмаар байна. За тэгээд ингээд амьдрах гэхлээрээ одоо нэг асуудал гарна. За Бурханд итгэдэггүй хүн маань ингээд өөрөө амьдралдаа нэг төлөвлөгөө гаргана шүү дээ. Одоо би тийм үү. За би одоо ер нь ингээд энэ сургуульд орж сураад ингэж төгсөөд ийм ажил хийгээд ийм бизнес эрхлээд тийм мундаг компанид ажилд ороод би ингэж амьдрна гэдэг ингээд амьдралынхаа төлөвлөгөө гаргаад амьдраад явтал амьдрал тэр болгон тэр хүмүүсийн хүсснээр болдоггүй. Тэгэд яваад эхлэхлээр хүмүүс юу болж мэддэг вэ гэвэл за би ерөөсөө ингээд бүх амьдралыг болж байгаа бүх зүйлсийг би захирч жолоодож одоо контролдож чаддгүй юм байна. Тэгэхээр энэс гадна бас нэг ийм далдын хүчүүд бас байна. Одоо миний амьдрал нөлөөлдөг. Тэгэхээр одоо өнөөдөр Бурханд итгэдэггүй гэж өөрсдөө нэрлэж байгаа тэр хүмүүсийн олон хувь нь тэр нэг одоо би өөрийнхөө амьдралд төлөвлөгөө гаргачихад тэр одоо өөрийнхөө амьдрал хамгийн чухал гэж үзсэн зүйлийнхаа хойноос зүтгээд амьдрч байхдаа тэр хүслийг би дангаараа өөрөө биелүүлж чадахгүй байна гэдгийг мэдхлээрээ тэр хүмүүс зогсоод за байж тэгвэл одоо миний амьдралыг яг миний хүсснээр явуулахад өөр нөлөөлдөг хүчин зүйлүүдийг энэ далдын хүчүүдийг би одоо бас ямар нэг байдлаар одоо ингэж өөртөө ашиглая гэсэн ийм хандлага бий болдог. Тэгээ энэ нь бол маш олон одоо өөрөөр хэлбэл хүний зохиосон шашингуудыг бий болгосон юм аа. Тэгээ өнөөдөр одоо ингэж би миний таньдаг мэддэг Бурхангүй үзэлтэй би бол Бурханд итгэдэггүй гэж хэлдэг хүмүүс аюу олон янз бүрийн тийм шүтэнүүд бас шүтдэг. Тэр шүтэнүүд нь одоо ямар үүрэгтэй вэ гэхлээр тэр хүний амьдралдаа зохиочихсон тэр төлөв хийж байгаа ажил, бизнес тийм үү тэр зорж байгаа зорилгот нь тэр далдын хүчийг ямар нэг байдлаар одоо шахаж өөрийнхөө төлөө ажилуулах гэсэн орлогууд байдаг тийм ээ. Одоо Монголд байдаг бидний мэдэх хамгийн энгийн жишээ бол одоо овоо байна тийм үү. Тэгэхээр ингээд бид нар нэг овоо харахлаар овоо даваад давхлаар дандаа нэг овоо байж байдаг. Тэгээд тэр овоо нь ямар учиртай вэ гэхлээр тэр ууланд нэг
тэр уулыг захирдаг нэг сүнс байна. За тэгээд тэр одоо тэр уулын эзэн ч юм уу тийм ээ тэр сүнсийг бид нар одоо ингээд нэг жоохон аргадж байгаа байхгүй юу? Тэр овоо тагчгаа тэр овоон дээр байгаа тэр зүйлд нэг өргөл өргөөд тэгээд одоо тэр овоог тэр уулын тэр одоо савдаг гэдэг юм уу сүнс гэдэг юм уу тэр имийг намайг бодорой тийм ээ намайг надад жоохон сайнаар хандаад өгөөрэй би таны нэгийг өгье гэдэг нэгээс нь хахуулдж байгаа юм шиг ийм үйлдэлүүд хийдэг. Тэгвэл өнөөдөр олон хүмүүс тийм ээ энэ ертөнцид амьдарч байгаа одоо өөрийгөө бид нар бурханд итгэдэггүй гэж хэлдэг олон хүмүүсийн амьдралынх нь хамгийн гол зүйл нь тэр хүн өөрөө байдаг. Тэгээд тэр хүний одоо амьдралдаа хүсэж байгаа тэр зорилго хүслүүд нь нэгдүгээрт. Тэгээд тэр хүслүүдтэй л одоо өөрөө ч бүх амьдралаараа үйлчилдэг өөрийнхөө тэр хүсэл төлөвлөгөөндөө мөн тэрэндээ бас тэр далдын хүчүүдийг янз бүрийн одоо ийм зүйлийг шүтүүл ажилчин бүтдэг гинэ. Ийм зүйлд л одоо өргөл өргөчглөөр тэр хүний одоо бүр ингээд мундаг баян болцсон гинэч гэдэг юм уу тийм ээ. Яг ийм байдлаар бид нар энэ ертөнцийн дээр амьдарч байгаа олон хүмүүс яг ийм байдлаар амьдардаг. За тэгвэл одоо энэ ертөнцийн одоо нэг хандлага байна. За тэгвэл одоо Христэд итгэгч хүмүүс юунд итгэх юм бэ? Христэд итгэгч хүмүүсийн одоо энэ ертөнцийг хардаг үзлийн хамгийн гол зөрүү нь юу юм бэ гэвэл Христэд итгэгч хүн би одоо Христэд итгэгч хүн байна. Тэгвэл одоо миний амьдралын би өөрийнхөө амьдралыг юу гэж хардаг вэ гэвэл би энэ дэлхийд амар тайван аз жаргалтай амжилт олох гэж амьдраагүй юм аа. Би бол одоо намайг бурхан бүтээсэн. Бурхан намайг өөрийн зорилгын төлөө энэ газар, энэ цаг мөчид Монгол хүн, эрэгтэй хүн болгоод одоо бурхан миний ээж аавыг сонгоод, миний ах дүүсийг сонгоод намайг энэ дэлхий дээр ирүүлсэн юм аа. За тэгээд бурхан намайг энэ дэлхий дээр ирүүлсэн зорилго нь гэвэл намайг энэ дэлхий дээр амьдрах энэ богинохон хугацаанд энэ ертөнцийн одоо би бурханд үйлчилж тийм үү? Бурханы намайг хаана авч тавьсан байна? Тэр газар нь би үйлчилж амьдрахын тулд ирсэн юм аа. Өөрөөр хэлбэл одоо нэг том ялгаа байгаад байна шүү дээ. Христэд итгэгч хүн бол хүний хувьд бол тухайн амьдралд тэр хүний амьдралд хамгийн гол зүйл нь би өөрөө биш бурхан байна. Тэр бурханы хүсэл байна. Тэгээд тэр бурханы хүсэлд би үйлчлэх гэж амьдарч байгаа юм аа. Тэрнээс миний амар тайван, миний аз жаргал, миний одоо амьдралд олох амжилт болов нэгдүгээрт нь биш. Харин энэ ертөнцийн хүний хувьд тэр хүний ажил амьдрал, тэр хүний зорилго, тэр хүний аз жаргал бол нэгдүгээрт. Тэгээд тэр хүний одоо аз жаргалд тэр зорилгод нь бус бүх зүйлс үйлчлэх ёстой. Тэр далдын хүчийг хүртэл зөвхөн өөрийнхөө зорилгонд л ашиглах гэсэн оролдлогууд хийгээд байна шүү дээ. Христэд итгэгч хүний хувьд бол үгүй. Бурхан нэгдүгээрт, бурханы намайг энэ ертөнцид авчирсан хүсэл нэгдүгээрт, би болвол өөрийнхөө амар тайвны төлөө, би өөрийнхөө аз жаргалын төлөө, би өөрийнхөө амжилтын төлөө энэ дэлхийд амьдраагүй юм аа. Энэ бүгд бол хоёрдугаарт. Нэгдүгээрт би бурханы зорилгын төлөө энэ дэлхийд амьдарч байгаамаа гэж үздэг хүмүүс байна. Тэгэхээр ерөөсөө одоо Христэд итгэгч хүн, Христэд итгэдэггүй хүн гэдэг хоёр хүний хоорондоо хамгийн том ертөнцийг харж байгаа зөрүү хандлага нь бол ялгаа нь бол ерөөсөө ийм л хандлага байна. За тэгээд одоо бид нар 1-7 дугаар бүлэг дээр юу гэж утсан бэ гэвэл за одоо би Христэд итгэж хүн болвол би ерөөсөө бурхнаар бурхны зорилгын төлөө бүтээгдсэн. Тэгээд би энэ дэлхий дээр бурханд үйлчилж, бурхны төлөөлж, бурхны ажлыг л хийх гэж амьдарч байгаа юм. Тэгвэл тэр нь ямар ажлууд байдаг юм бэ? Өөрөөр хэлбэл би ямар ажил мэргэжилтэй, хаана амьдарч чинь, хэн байна гэдгээс үл хамааран хүн болгоны амьдралд яг 5 үндсэн зорилго байгаа гэж бид нар. За нэгдүгээр хүн болвол энэ ертөнцид амьдраад явахдаа би бурхантай байнгын харилцаатай байхын тулд амьдарч байдаг юм аа гэдэг. Өөрөөр хэлбэл Христэд итгэж хүн юу гэж ойлгодог вэ гэвэл 24 цаг бурхан надтай үргэлж хамт байж намайг харж байдаг гэж бид нар итгэдэг. Өөрөөр хэлбэл одоо миний энэ дэлхий дээр хийж байгаа үйлдэл болгон, миний энэ дэлхий дээр хийж байгаа сонголт болгон, миний энэ дэлхий дээр хүмүүстэй харилцаж байгаа харилцаа болгон бурханы нүдний өмнө байдаг. Тийм учраас одоо би бурхантай Христэд итгэж хүн бурхантай байнгын харилцаатай байж амьдрал гэдэг юу гэж байгаа гэхээр бурхан намайг миний амьдралыг хараад инээмсэглэхгүйц бурханыг би баярлуулахгүйц амьдрах нь одоо миний амьдралын нэгдүгээр зорилго байх нэ. За хоёрдугаарх нь
одоо Христэд итгэж хүмүүс бид нар юу гэж итгэдэг вэ гэвэл бид нар Бурхны гэр бүлийн гишүүд байхаар одоо энэ дэлхийд дээр амьдарч байгаамаа гэсэн. Өөрөөр хэлбэл би одоо эцэг эхэст олуулаа. Тэгээд бид нар эцэг эхэст олуулаа хахад би одоо хоёр ах нэг ихжихад дүү бас 3 дүүгийнхээ ах нь байна. Тэгэхээр одоо би ахтайгаа юм уу, ихчтэйгээ юм уу, дүүнэртэйгээ юм уу дандаа би санаа нийлэн дандаа бид нар зан харилцаа таарна гэж байхгүй. Гэсэн чиг хичнээн бидний хооронд зөрүү байлаа ч гэсэн бид нар нэг эцэг эхээс төрсэн ах дүүс учраас би дүүнэртэй хамгийн сайн байж чадах хэмжээний хамгийн сайн ах байх гэж хичээв. Би бас ах нар ихчийнхээ хувьд би хамгийн сайн дүүн байх гэж хичээнэ. Тэгэхээр өөрөөр хэлбэл миний энэ дэлхийд дээр амьдарч байгаа амьдрал бол бас нэг хариуцлага байгаа юм. Тэгвэл яг түүнтэй ижилхэн нэмээ бид нар одоо Христ итгэж хүмүүс болоод бид нар энэ дэлхийд амьдрахдаа бус одоо Христэд итгэгч хүмүүстэй хамт нэгэн гэр бүл болж тэр хүмүүсийн хувьд ах дүүн байж амьдрах нь бол одоо миний амьдралын 2 дахь зорилгоо гэж үзэж байна. За 3 дахь нь за бид нар би энэ дэлхийд дээр амьдрах хугацаанд тийм ээ би Христтэй одоо Есүстэй адилхан болж өөрчлөгдөхийн тулд амьдарч байгаамаа гэсэн. Өөрөөр хэлбэл Бурхан хүнийг бүтээхдээ за хүн бол яг л нэг ийм л байгуулж өгөх ёстой. Хүн яг ингэж амьдруулж өгөх ёстой гэдэг Бурхан анхны төлөвлөгөө байсан байна. Гэт хүмүүс бид нар тийм ээ одоо яг Бурханаас холдоод Бурханы хүслийг биш би өөрийн хүслийг л хайдаг болсон. Миний хувьд би өөрөө Бурхан болж хувирсан. Миний хувьд хамгийн үнэтэй, хамгийн чухал зүйл бол би өөрөө миний хүсэл болсон. Хүний анхны бүтээгдсэн хэлбрээс хүний тэр хүсэл зорилго нь өөр болчихтой зэрэг хүн Бурханаас холдоод анхны байх ёстой тэр хэлбэр яаж амьдрах ёстой тэр амьдралынхаа хэм маягийг алдсан гэсэн үг. Тэгэхээр бид нар Христтэй адилхан болно гэдэг маань юу хэлж байгаа юм бэ? Яг тэр анхнаасаа Бурхан бид нар ямар байхаар төлөвлөсөн. Яг л тийм хүн болж өөрчлөгдөхийн тулд бид нар энэ дэлхийд дээр амьдарч байгаамаа гэсэн. Өөрөөр хэлбэл анхныхаа одоо яг оригинал анхнаасаа хүн ямар байх ёстой яг тэр загвар руу очино. Өнөөдөр миний байгаа хэлбэр болвол Бурханы анхны хүссэн тэр одоо төлөвлөсөн загвар нь биш харин би өөрөө төвлөрсөн би өөрийнхөө төлөөл амьдрдаг хүн болчихсон. Тэгэхээр энэ хэм маягаас би өөрчлөгднө гэсэн. За 4 дахь одоо Христ итгэж хүмүүсийн амьдралаа хардаг хараа нь юу вэ гэвэл би бол энэ ертөнцид амьдрах хугацаанд би Бурханд үйлчлэхийн тулд амьдарч байгаамаа гэсэн. Бурхан бидний хүн нэг бүрийг өөрөөр бүтээд хүн нэг бүрт янз бүрийн авьяас чадвар бэлэг авьяасуудыг өгсөн байна. Энэ бүгдийг өгтөө Бурхан энэ бүгдийг миний төлөө намайг л энийг ашиглаад намайг эннээс аваад одоо энүүгээрэл би одоо бусдыг гайхуулаатаасаа гэж Бурхан надад өгсөн биш ээ. Өөрөөр хэлбэл Бурхан энэ бүх бэлэг авьяас чадваруудыг надад өгтөө бусдын төлөө Бурханд бусдад үйлчлэхийн тулд л өгөөрэй гэсэн юм аа. Тэгэхээр бидний амьдралын 4 дахь зорилго бол Бурханд үйлчилж амьдрах зорилго юм аа. Тэгээ бидний амьдралын 5 дахь зорилго маань юу гэхээр Бурханыг мэддэггүй хүмүүст бид нар Бурханыг мэдүүлэхийн тулд тийм ээ. Өнөөдөр бидний одоо Христэд итгэж олон хүмүүсийг бид нарыг хараад одоо манай итгэдэггүй найзууд ч гэсэн юу гэж хардаг вэ гэвэл дандаа энэ намайг өөртөө исүүлэх гээд байна. Энэ намайг одоо өөрийнхөө шашинд оруулах гээд байна гэж бид нарыг дандаа хардаг. Тэгээ бид нар яг нэг сүлжээний бизнесийн хүмүүс шиг харах удаа зөндөө байна. Тэр үтгэл одоо нэг манай миний их орхон найзууд одоо би хүүгээ ингээд энд одоо Христэд итгэжтэй сургуульд оруулцаа гэсэн чинь над руу харснаа яана бас өөршгөө болох нь нөө гэсэн. Тэгээд өөрөөр хэлбэл одоо тэр хүмүүсийн нүдээр харвал би одоо тэр хүмүүсийг тэр өөрийн үзэл бодолтой үргэлж исүүлэх гээд байгаа юм шиг ингэж хардаг. Тэгвэл одоо яг Христэд итгэж миний итгэл үнэмшлийн үднээс юу байна вэ гэвэл бид нар өмнөх бүлгүүл дээр бас ярьсан тийм ээ. Энэ ертөнцийн дээрх таны миний амьдрал дуусах цагт та хэрв эзэн Есүс Христийг мэддэг бол та тэр Христтэй хамт мөнхөд орших юм аа. Хэрвээ та мэддэггүй бол тэр Христийг байхгүй газар мөнхөд очих болно. Тэгэхээр өөрөөр хэлбэл би одоо яагаад өнөөдөр би найзуудаа тийм өнөөдөр яагаад би ах дүүсээ яагаад би өөрийнхөө хайртай ойр дотны хүмүүст яагаад би Христэд итгээсэй гэж би хүсч тэдний төлөө залбирч тэднээс би
ятгах гэж оролддог вэ, эрмэлздэг вэ гэвэл би өөрийнхөө амьдралд байгаа хамгийн үнэтэй зүйлээ тэр хүмүүс бас хүсэж байгаа байхгүй юу. Тийм учраас бид нар тэр найз нөхдийг, ах дүүсийг, хайртай хүмүүсийг та нар энэ бурхныг мэдээрэй. Энэ бурхныг мэдвэл та мөнхөд таны мөнх оршихуйд таны хаан байх чинь тодорхойлогдох юм аа. Та зөвхөн энэ боломжийн төлөө энэ дэлхийд амьдарч байгаамаа гэдэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл би одоо энэ 1-7 дугаар бүлэг дээр одоо хүний амьдралыг одоо Библийн үүднээс хүний амьдралыг юу гэж үздэг, хүний амьдралд юу чухал гэж үздэг тухай би товч хуваалцлаа. Өөрөөр хэлбэл өнөөдөр бурханд итгэдэггүй хүн, бурханд итгэдэг, Христэд итгэдэг бит хоёрын хооронд байгаа ялгаа бол ерөөсөө ертөнцийг, амьдралыг, өөрийг хүнийг хардаг ийм л ялгаа байгаа. Зөвхөн үзэл бодлын харааны л ялгаа байгаа гэсэн. Өнөөдөр бид нар бүгдээрээ амьдраад явж байхдаа бид нар хойд солонгосын хүмүүсийг хараад шоолж инээдэг. Тийм ээ. Энэ хүмүүс тэр коммунист намдаа итгэдэг. Тэр коммунист намаараа бүх юмаа заалгадаг. Тэгээ бүгдээрээ тэрэн дотор маш их ядуу амьдардаг. Тэрийг мэддэггүй. Бүгдээрээ өнөөдөр хүртэл капитализм муухай гэж итгэдэг гэж. Тийм ээ. Бид нар ч гэсэн яг тэр үеийн хүмүүс би бас коммунист дэглэмийн дотор өсч өндийхтэй би дандаа Америк гэдэг бол хамгийн муухай газар, хамгийн муухай орн, хамгийн аймар дайсан гэдэг ийм л үзэл бодлоор би тижээгдэж өссөн. Тэр үзэл бодолтой ч гэсэн би бат итгэдэг байсан. Гэхдээ би өнөөдөр Америкт бас амьдарч байна. Тэгээд үнэхээр тэр миний 30-40 жилийн өмнө итгэж үнэмшиж байсан үзэл бодол маань буруу байсан. Тийм ээ. Тэр өөрөөр хэлбэл миний тэр 30-40 жилийн өмнө бат итгэж үнэмшиж байсан тэр ертөнцийг үзэх үзэл юу зөв юу буруу гэдэг хардаг хараа маань шал буруу байсныг би өнөөдөр олж мэдсэн. Түүнтэй ижилхэн. Өнөөдөр хүмүүс бид нар амьдраад явхад энэ ертөнцийг, амьдралыг өөрийгөө харах хараа, таны хараа, миний хараа буруу байх нь маш олонтой. Тийм ээ. Тийм үг байдаг. Хүн өөрийнхөө үзэл бодлыг бүрэлдүүлэхдээ маш хариуцлагагүй ханддаг. Гэхдээ хэн нэг хүн ирээд чинь үзэл бодол буруу байна гэвэл бид амь тэмцэн тэрнийг хамгаалдаг гэж. Тэгэхээр өнөөдөр Христэд итгэдэг хүн бас бурханд итгэдэггүй гэж өөрийгөө нэрлэж байгаа хүмүүс бидний хооронд ийм л үзэл бодлын ялгаа байнамаа. Бид нар бол амьдралыг нэг ийм янзаар хардаг хүмүүс, харин бурханд итгэдэггүй хүмүүсийн амьдралд бол тэр хүн өөрөө хамгийн гол зүйл, тэр хүний хүсэл мөрөөдөл, тэр хүний амар тайван аз жаргал үргэлж нэгдүгээрт байдаг юм аа. Ийм л ялгаа байдаг юм аа. Тэгээд та бүхнийг бас дараачийн одоо 8 дугаар бүлгээс авахлаад бид нар одоо түрүүчийн дээр 5 зорилго ярьсан. Тэрний бурхантай байнга хүн яаж харилцаатай байж амьдрах вэ гэдэг талаар судлах юм аа. Тэгээд та бүхнийг бас судлалд хамтдаа оролцохыг урьж байна. За баярлалаа. Пастор Рик Ворны бичсэн зорилгоор удирдуулсан амьдрал номыг Америкийн нэгдсэн улсын Вашингтон ДС хот дахь Энэрл Христийн Монгол чуулган албан ёсны эрхтэйгээр монгол хэлэнд хөрвүүлэн та бүхэнд хүргэж байна. Харин 42 бүлэг бүхий энэ номыг хамтдаа Zoom-ээр судлан ярилцах хаяг болон цагийн хуваарийг бичлэгээс хүлээн аваарай.